За хүмүүс орж. Халуун биш үү? Халуун биш ээ за. За бүгдээрээ сайн байцгаана орой минь дахиад олзъя. Өдөр айгу лайв хийгээдсэн чинь орой ингэж лайв хийхээ мэдсэн байсан бол хийхгүй байсан байхгүй юу? За тэгээ ямар ч байсан хамгийн түрүүнд өдрийн хийсэн лайв мала моло яг яхаарсан. Тэгээ азтан шалгаруулахаар болсон шүү дээ. Тэрийг би тусдаа видеон дээр яг зарлж агаад хийлгэе гэж бодсон шүү. Тэгээд тэрний бас видеог хүлээж агаарай. Тэгээ их хүрсийн баяр болж байгаа болохоор ер нь бол яг гоё бэлэг болж чадхаар яг юм зориулагдсан зориултын лайв өдөр зүгээр найзтайгаа айгүй тийм эрхчлөг мэдэрсэн агаар салхинд гарцсан. Тэгээд хүн хүлэнгээ айгүй тийм юу хийцэн. Тийм болохоор team live дээр яг бас азтан шалгаруулъя гэж ерөөсө бодоагүй. Тэгээ удахгүй бас мала молог танилцуулсан team видео хийнэ, live хийнэ. Тэрэн дээр өдрийн асуултуудаа та нар маань асуугаарай. Өдөр айгүй галзуурдаг дээрээ тавьсан явж байсан шүү. Sorry. Тэгээд яг гэртээ орж ирсэн чинь маш гоё гинтийн бэлэг намайг хүлээж ялаа л да. Тэгээ энийг бас та нартайгаа хуваалцахыг хүссэн. Дээрээс нь Facebook-ийн гэрэл гэгээ гэдэг бүсгүүд бас зориулж энэ бичлэгийг энэ лайвыг хийж байгаамаа. Тэгээд өнгөрсөн жилээс хойш надад ингээ бэлэг өгье гэд холбогдоод байсан. Гэхдээ ерөөсөө тэр одоо мессежийг нь уншиж чадахгүй. Баярлалаа. Тэр мессежийг нь ерөөсөө уншиж чадахгүй байсараад бид хоёр ингээ жил дамнцсан. Тэгээ явж байгаад өөрөө ингээд олоод жил гарангийн дараа ингээд намайг олоод ингээд ийм мессеж үтсэн ингээд холбогдоод надад бэлэг барихыг хүссэн. Тэгээд би тэр бэлгийг ч гэсэн хүлээж авсан л та. Тэгсэн чинь сая гэртээ ороод ирсэн чинь хүргээд ирсэн байж гин. Тэгээд бас хуваалцаад хамтдаа задлал би бүр амар гайхлаа л да. Яагаад гэхээр за ийм их бэлэг явуулжээ. Би зүгээр л надад нэг ширхэг юм бэлэг өгнө гэж бодсон. Тэгээд ийм их бэлгүүдийг явуулна гэж бодсонгүй. Дээрэс нь бас айгуу тийм учир утгатай бэлэгнүүд байна л да. Тэгэхээр энийг бас олон хүмүүс мэдээсээ мэдхийг хүсэж байгаа бас хүмүүс байгаа ах, мэдтгүй хүмүүс, мэддэг хүмүүс ч байгаа ах. Тийм болохоор энийг бас та нартай хүргэхийг хүслээ, зорилоо. Тэгээ өдрийн бичлэг болохоор ерөөсөө тийм рекламны интер бичлэг биш байсан болохоор аль болох зүгээр яг тийм эрүүл саруул бишээр хийсэн. Угаасаа найзуудтайгаа нийлээд бид нар ямар яадаг лээ те. Яг тийм байдлаар хийсэн. Тэгээ яг албан ёсоор урангойтой ярьсан. Мала мологийн бичлэгийг зориудаар бүр та нар танилцуулж та нарын хүссэн бүх асуултуудад хариулж тэгж лайва хийнэ. Тэгээд за ямар ч байсан хамгийн түрүүнд би гэрэл гээгээ гэсэн бүсгүйн одоо мессежийг уншмаар санагдчихээн л та. За хараа надад эхлээ гаргаад өгдөө. Шампаноос нь эхлээ гаргаад өгч. За надад ийм бэлэг ирсэн байна. За ингээд. За ийм бэлэг эхнийх нь ингээд ирсэн байна. Тэгээд над руу мессеж өгсөн байна л да. Бүх төрлийн гэмтэлтэй усны шампунь, уг шампунь нь хугарч гэмтэж салаалсан өнгөө алдаж хуурайсан усны уналт болон хагны асуудлыг шийдэж өнгийг нөхөн сэргээж гялалцсан байдлыг бий болгоно. Үс сургалтыг дээд зэргээр дэмждэг усны үзүүрийн салаалсан эсгийг зөөлөж унгаж эрүүлжүүлдэг эмчилгээний зорилттой силикон агуулгадаг шампунь гэж байгаа байхгүй. Тэгээд нэгдүгээр алхам гэ бүр ингээд алхамаар нь бичсэн. Шампунь массаж хийж угаана. 2 дугаар алхам ангижруулна. 3 дугаар алхам нь энэ одоо тос нь юм шиг байна. Үсээ чихтэй үед тосыг унгааж үзүүр хүртэл түрхэн халдаг малгай
юм уу халдаг алчуураар 15-20 минут бигнэн. Монголын нөхцөлд орооно салаатай эсгээр нарийн шүдтээс хамаар доороос нь эхлэн самнана. Энэ тохиолдолд үхчид салаасан хэсгийг зөөлөн унгаж байдаг. Үүний дараа сайтар зайлан хатаа нь уг тосыг 7 хоногт 1-2 удаа хэрэглэхэд хангалттай байдаг. Гэт ингээ хадгалах хугацаа нь жил энтергээ бүр үнэхээр сэтгэл гаргаад ингээ явуулсан. Тэгээд хүүхдүүдээс маань ихэр маама бэлэгддэг 2 загвар дутуу байгаа. Эрхээр нөхөж өгнөө ямар ч үсэн энэ хэдийгээ өгч байя. Тэхгүй бол дуусчаад ах юм аа гэж утсан байна. За тэгээд дараагийн бэлгүүдийг гаргаж үзүүлье. За баярлалаа. Зөндөө бэлэг авч ясан л та. Гэхдээ ингэж амар сэтгэл довтолж исэн үе байхгүй. За энэ болохоор нөгөө хүүхдтэй болохыг хүсдэг гэр бүлүүдэд зориулсан юм бэлгэлийн чанартай маш үнэтэй нандин бэлэг байд юм байна. Тэгээд одоо хүүхдтэй болохыг хүсдэг тийм маш олон гэр бүлүүд байдаг. Тэгээд тэдгээр гэр бүлүүд бас мэдээд аваасай гэж хүссний үндсэн дээрээс энэхүү талархлын лайвыг хийж байна. За ийм хөөрхөн сосктой охин хөхт байна. За ямар хөөрх юм бэ? За тэгээ би та нарт тайлбар юмнуудыг нь уншиж өгнө. Эндээс бас хэрэгтэй мэдээллүүдээ аваарай. За энэ болохоор бас юм энэ хоёр хамттай юм шиг байна. Тэгэд энэ юм хараа. Юу вэ? Энэ юм байна. Тэгээ ингээд дотор нь ингээд юмнуудыг бичсэн юм. За энэ хоёр хүүхэд нь болохоор айл герт үр хүүхэд бэлэгддэг. Хүүхэд даллах зүг ортой ойрхон ертөнцийн зүгээр баруун талдаа байрлуулж тавьдаг. Тус хүүхдүүд 18 энерги авсан болно танд амжилт хүсье гэсэн. Ямар хөөрх юм бэ? Баярлаа. За маш их баярлаа. Ингээд дараагийн бэлэг, хоёр дахь бэлэг. Хамттай юм хараа. За. За ингээд хоёр хүүхэд. За энэ нь болохоор харагдчихна. За ийм хүүхэд байна. Энэ нь ингээд өсөөд том болоод ийм болж байгаа юм байна. Ямар адилхан юм бэ нэрээ. За ингээд энэ дөрөв хүүхэд байд юм байна. Энэ нь болохоор айл гэрт ийм үр хүүхэд дууддаг, бэлэгддэг ийм номтой хүүхдүүд байд юм байна. Яна ямар хөөрх юм бэ. За баярлалаа. За дараагийн бэлэг болохоор харин чи надад эднэрийг бүр гаргаад ингээд яг дараалалаар нь тавиад өгдөө би уншчихъя. За айлд охин хүүхэд бэлэгддэг. Хүүхэд даллах зүг ортой ойрхон ертөнцийн зүгээр баруун талдаа байрлуулж тавьдаг гинэ. Энэ болохоор айлд охин хүүхэд бэлэгддэг юм. Одоо хүүхэдтэй болохыг хүсдэг гэр бүл эсвэл хүүхэдтэй болох гээд болж чаддгүй найз нөхөд байх юм бол яг энийг бэлгэлэх юм бол хүүхэдтэй болт юм байна. За энэ за ийм хоёр үлнийхээ завсраар харсан ийм хүүхдэд юм байна. Энийг яг ийм байралтайгаар тавьд юм байна. За ингээд ийм олон хүүхдүүд өгнө гэж надад бодсонгүй. Өөрийнхөө зүгээс бэлэг өгье гэж тэгээдсэн болохоор би авсан чинь бүр арай л. За энэ бэлэг нь болохоор айл гэрт хүү бэлэгддэг гинэ. Эрүүл саруул сэргэлэн цаваа хүүхэд бэлэгддэг. Ер нь бол хүүхэдтэй болъё гэж бодож байгаа хүмүүс гэр бүл байх л юм бол ертөнцийн зүгээр баруун талдаа гэхдээ ортоогоо ойрхон тэр газар ер нь бол тавьд юм байна. Тэгээд эдгээр хүүхдүүд нь болохоор бүр 10 найлуулаад энергийн төвөөс энерги авсан юм хүүхдүүд байд юм байна. Тэгээд танд амжилт хүсье гэрэл гээгээ гэсэн байна. Баярлалаа. Амжилтыг хүлээж авлаа. Энэ юм уу ингээд тавуулаа юм уу? За. Монгол маама нар нь штэ. Энийг одоо яаж харуулмаар юм бэ те? Ингээд авчт юм уу? За ингээд ийм гуравдах нь дөрөвдөх нь за байж тогтох юм уу? За ингээд нэг нэгээр нь үзүүлж байна. Гаран дээр тогтохгүй байна. За энэ болохоор ийм
бицж байгаа мама байна. Эрэгтэй хүүхэд бэлэгддэг. За энэ нь болохоор ийм арчиж байгаа хүүхэд байна. За тэгээд энэ болохоор яаж байгаа юм бол гараа өгч байгаа юм уу? Жимс идэж байгаа юм уу? Жимс идэж байгаа хүүхэд байна. За энэ дунтж байгаа хүүхэд байна. За ингээд энэ болохоор юу юм? Бас соск. За соск өгчж байгаа. Өгчж байгаа хүүхэд байна. За ингээд энэ тав байд юм байна. Та эдд маань харагдчихна уу? Ингээд тавьчвал за ийм хөөрхөн. За дараагийнх нь болохоор айл гэрт аз жаргал амар амгаланг бэлэгддгээ үр хүүхэд дууддаг. Тус хүүхдүүд нь мөн ижлэгэн бас 18 энерги авсан хүүхдүүд байдгаа гинэ. За энэ болохоор тийм тустай бэлэгдэлтэй. За энийг бол сонсч ирсэн юм байна. Ихийн хөвлөд байдаг нь хаана вэ? Энэ байна. За ингээд дараалалаараа тавьд юм байлаа. Ихийн хөвлөд байдаг гэдэг юм манад байдаг л та. Гэхдээ яг 18 аваагүй, гэхдээ хамаагүй жижигхэн байсан. Тэгээд төрөөд амлаж байгаа хүүхэд гээд ингээ хоёрт нь байд юм байлээ. За тэгээд суугаад өсөж том болж байгаа хүүхэд, тэгээд амарж байгаа хүүхэд гээд ингээд ийм дөрвөн хүүхэд байдаг штеп. Тийм. За яг дараалалаараа л байд юм байна. Ер нь бол ийм дараалалтай. Амарж байгаа тэгээ суудаг болоод өсөж том болж байгаа ч илүү ямар ч нэг ийм дараалалтай байд юм аа. За тэгээ маш их баярлалаа. Эдгээр гайхалтай бэлгэдлийн чанартай зүйлүүдийг маш гоё дахин шүтэж дээдлнэ. Маш гайхалтай бэлгэнүүд байна. За дараагийнх нь за ийм нугас байна. Хос нугас юм шиг байна. За манайд болохоор ийм хос бууг байдیں۔ Үзэсгэлэн төгөлдөр гэдэг утгаар нь ийм эрэгтэй эмэгтэй хар цагаан хос буугыг бол гэртээ тавьсан байсан. Манайд бол өөр ямар нэгэн хос одоо ийм бэлгэдлийн чанартай зүйлс байхгүйсэн. Тэгээ маш их баярлж байна. Маш олон зүйлүүдийг бэлгэлж агаад айл гэрд амар амгалан байдал те үр хүүхэд гэр бүл дааз чаргалтай байлгаж болох юу л энэ тэр болгоныг ингэж бэлэгдэж чин сэтгэлээсээ бэлэг өгч агаад маш их баярлж байна. Тэгээд тэр мессежүүд нэ амар хөөрхөн би уншиж өгнө. За ийм хос нугас байна. За энэ нь болохоор яад юм бол хос нугас нь аз жаргалтай хайр дурлал дуудана. Гэр бүлийн бат бэх харилцааг бэлэгдэн. Уг шуун ганцаараа болон гуруулаа ерөөсөө байдаггүй гинэ. За манайхан бас мэдээд аваарай тий хамтдаа бүгдээрээ. За тэгээд бас танд амжилт хүсье гэсэн байна. Тэгээд утасныхан дугаарыг бас хэлчихье тий. Та нар маань хэрвээ сонирхож байвал хайртай дотныхоо хүмүүст авч бэлэг болгож өгөхийг хүсэж байвал 88 тэгтэг 2095 80 тэгтэг 2095 гэсэн хоёр дугаар байд юм биш үү. Тэгээ ингээд бүх одоо сүвнэрүүд нь ингээд өөрсдийнхөө тайлбартай юм гоё аз жаргал бэлгэлсэн юм гоё энергитэй юм гайхалтай зүйлсүүдээр дүүрэн байд юм байна. Тэгээд маш их баярлаа. Үнэхээр их олон бэлэгтэй боллоо. За хүүхдүүдээ ингээд өврөөрөө дүүрэн хүүхдтэй болохыг бэлэгдээд ингээд урдуураа тавьчих. Окей харагдчих. За би холдчихвол нөө мессежийн комментийг уншиж чадахгүй ш. Оо энэ тамчуулна хаагаад харагдахгүй ш. Ямар хөөрх юм бэ те. Энэ. За. За ийм бэлгэнүүд явуулжээ. За тэгээ гэрэл гээдээ маш их баярлалаа. Үнэхээр гоё чин сэтгэл шингэсэн юм гайхалтай бэлгэнүүд байна. Тэгээд комментуудыг ингээд та нартай уншиж өгье. За та хоёртоо урт удаан аз жаргалтай амьдрал үр хүүхдүүдээр өнөр баян амьдралыг чин сэтгэлээсээ хүсэж байна. За тэгээд
Шампунууд нь бол 3 комн нийлээд ердөө 21-ээс 25 мянга байдгаа. Тэгээ идэвхтэй хэрэглээд бас үр дүнгээ хуваалцаарай гэсэн мессеж байна. Тэгээд за түрүү нэг мессеж нь. За Яна завгүй ахт нь ядаргаатай олон юм бичээд уучлаарай. Та хоёртаа бас зөндөө их баярлаа. Санаа зовоод эвгүн байлээ гэдэг. Бид хоёр яг бэлэг хүлээж авахдаа манай хүн чихэр нэг жуус тийм гарын бэлэг өгсөн гэсэн. Тэгээд тэрийг хэлж байгаа юм шиг байна. Тэгээд санаа зовоод айгүй эвгүн байлээ. Тэгээ та хоёртой уцаар ярихад л бие цэгнээд сандраад байгаамаа хийхээ. За тэгээд тодоод өгөхдөө бол бүр их сандарсан. Чамд өгсөн бол бүр салганах байсан баха хийхээ гинэ. За баярлаа. Тэгээд энэ гайхалтай бэлгүүдийг чин сэтгэлээсээ хүлээж авлаа. Маш их баяртай байна. Тэгээд маш гоё дээдлж дахин шүтэж ингэж гоё хоримтлуулж хадгалж байх болно гэж хэлмээр байна. Тэгээ ерөөл бат сайхан оршгэ. За. Асуултад ирж гинэ. Хөөрхөн охин шүү, ганц охинтой минь дэндүү адилхан гинэ. За баярлаа. За тэгээ гэрэл гээгээ минь өшөө олон гэр бүлийг гэрэл гээгээр цацруулж, гэрэлдүүлж хүний амьдралд бол гэр бүл гэдэг зүйл хамгийн чухал байдаг. Ялангуяа үр хүүхэд хүн яг миний бодлоор хосоороо амьдрах гэж л ирдэг гэж би боддог. Тэгээ ганцаараа бол угаасаа муу явахыг ч чадна гэсэн үг гэдэг ч тийм. Тэгэхээр яг хамтдаа л хараа жоохон багсахч тийм үү? Яг хамтдаа амьдрах гэж ирдэг, төрдөг. Дээрэс нь яг үр хүүхэдтэй болох гэж л утга учир нь тэндээ идэм болов гэж боддог. Тэгээд гэрэл гэгээгийнхаа энэ эрхэлж байгаа бизнест нь энэ гоё чин сэтгэлд нь гол нь яг эдгээр зүйлүүдийг бэлгэнд авах нь айгүй чухал байдаг гэдэм байлээ. Тэгээд бэлгэнд авсандаа бас маш их баяртай байна. Яг цагаа олоод жил гарan хөөцөлтөөд ингээд өгсөн энэ бол хүний чин сэтгэл гэж харж байна. Тэгээд маш их баярлж байна. Бүр маш догтлоод бүр яах ч аргагүй. Тэгээд шууд сэтгэл хөдлөлөөр лайв хийж талархлаа илэрхийлж байна. Тэгээд олон гэр бүлийг гэрэл гэгээгээр гийгүүлж, цацруулж, олон гэр бүлд аз жаргал, олон хосуудыг бат бөх, эрүүл саруул аз жаргалаар дүүрэн өнөргтгөн айл болоход нь тусалж дэмжиж ингэж ийм сайхан буйны үйлээ үргэлж хийж яваарэ гэж хүсэж байна. За шампуны талаар би яг ирсэн бэлгийнхаа постыг уншаад өгсөн байгаа. Анх яаж танилцж байсан бэ гинөө? Хинтээ вэ? Гэрэл гээгээтэй юу? За. X-Calling танд зориулагдсан юм уу? Зориулагдаагүй. Зориулагдаагүй гэсэн шүү. Одоо X-Calling болмоор байна. Одоо энд өөр амьдрал ярьж гин. Тэгээд хуучин өнгөрсөн баларсан зүйлийг бүр ингээд дарагдаад нуран унаад ингээд сүрцэн зүйлийг дахин яриад ах шаардлага байхгүй гэж та нартай хэлмээр байна. Анх яаж танилцж байсан бэ? Юунд нь татагдж байсан бэ гэж юу? За бид гурийн болцоон дээр анх танилцж байлаа. Тэгээд яг тухайн үед манай хүн надад дурлаад тэгээд танилцж байсан. Яг эхлээд бол энгийн найзууд байсан. Тэгээ гол нь яг нөгөө гэр бүлээ аварч үлдэхийн тулд одоо хайртай эмэгтэйгээ өөр юм болгохын тулд манай хүн бол айгүй их хичээл зүтгэл гаргасан л да. Тэгээд яг тийм нэг тууштай, хичээнгүй, үнэнч тийм элдэв хэв маяг хуурамч зүйл байхгүй. Яг тэр зүйлд нь татагдчихсан юм болов уу гэж бодож байна. За. Нөхрийг нь харъя л та гэнэ. Манай лайвд ордоггүй штэ. Орохгүй гэсэн.
Ингчингээ хилээд өгөөч. Ингчээ. Аль нь хүү дууддаг гэсэн бэ гээ? Энэ 5 хүүхэд нь хүү дууддаг гинэ. Энэ 5 яг Монгол хувцастай байгаа. Тийштэй хүний мууд ямар их туртай юм бэ? Зарим хүмүүс сайхан хос шүү хамтаа явж байгааг нь зөндөө харсан. Аз жаргал хэсгийг нь баярлаа. 4 хүүн хүү дууддаг. Яг энэ хүү дууддгаараа энэ 5 хүүхэд гэж би уншсан. Тэгээ ер нь бол энд бас энэ хүүхдүүд байна. Эдгээр хүүхдүүд бас хүүхэд бэлэгддэг гэж үздэг юм байна. Дөрвөн хүн хүүхэд хүү дууддаг. Охин дууддаг гэж байгаа юу? Байсан. Охин энэ дууддаг гэж уншсан. Охин хүүхэд дууддаг гэд. Одоо нөгөө олон хүүхдүүд дундаа төөрчлөө. Тийм мөн байна. Охин дууддгийг нь авъя гинэ ханаа гэж. Тэг ханаа гэчээ 88 тэг 20 хэд байла? 95 гэсэн дугаар. Дөрвөн хүүг аваад хүүтэй болсон гол нь эвсэг бишрэл шүү гинэ. Аха. Тийм яг тийм утга учиртай сүвнэрүүд гэж сонсч байсан өмнө нь зөндөө. Дүү минь 2 хүү 2 охинтой болоорой гинэ баярлаа. За хаанаас авч болох вэ гинэ? Хаанаас авч болохыг нь өстө мэдэхгүй байна. Яг дугаарууд руу нь залгаад мэдээлэл аваарай. 88 тэг 2095 80 тэг 2095 гэсэн дугааруудаар хүргэлтээр үйлчлэлт юм болов уу? Яа тийм бол би яг сайн мэдэхгүй байна. Авсан бэлгээ маш олон гэр бүллүүдэд хэрэгтэй байх гэдэг үүднээс яг хамтдаа хуваалцж байна. Гэрээ харуулаач гинэ харуулахгүй. За одоо надад X call-ino болчихоч ээ. Энэ одоо ямар их хэрдэм бэ мессеж. Ихэр хүүхэд дууддаг гэж байдгүй байдаг гэсэн. Тэгээд тэр нь дууссан байгаа болохоор ирэхээр нөгнө гэсэн. Яг ихэр хүүхэд дуудд юм байна уу юу үзэндээ. Үртэй бол баян гэдэг хүүхэд гэр бүл яаж жаргал шүү. Өнөртгөн болоорой баярлаа. Улаанбаатар ихтлгүүрийн нэг давхар зарагддаг гинэ. За мэддэг хүмүүс нь бичиж явах шиг байна. Тэгээд манаа нэг дүү жирэмсэн болсон юм аа. Тэгээд жирэмсэн ээжүүдийн групп гэж байдаг гинөө. Ээжүүдийн групп гэж байдаг ч гэлөө. Жирэмсэн бүсгүүчүүдийн групп ч гэлөө. Тийм групп байдаг. Тэгээд тэр групп дээр бол энэ гэрэл гээгээд хүнээс одоо эдгээр сүвнэрүүдийг энэ аравнаатай энэ шившлэгтэй энерги авсан эдгээр одоо сүвнэрүүдийг авсан гэр бүлүүд яг хүүхэдтэй болдог. Яг ихэр хүүхэдтэй бол ихэр хүүхэдтэй, охинтой бол охинтой, хүүтэй бол хүүтэй гэд маш олон талархлын постууд байдаг гинэ. Тэгээ би одоо тэр групп байдг болохоор сайн мэдэхгүй. Тэгээ сонсч ирсэн өмнө нь. Улаанбаатар ихтлгүүрийн Б1 давхар цэцгийн тасагт нь байдаг гинэ. За одоо яг сайн мэдэхгүй маанад яг бэлгэнд хүргэж ирсэн болохоор
За хөр хүүхдүүдтэй өнөр өтгөн болоорой гинэ баярлаа. За бит хоёроос ойрхон сүү тавихаар товлогдсон байгаа. Тэгээ тэрний дараа бас хурмаа ихээр товлцсон байгаа. Тэра. Тэндээс манай уу энийг гэдэг. Өдрөөс хойш асуулаа яасан гинэ? Ямар машинтай явж байсан бэ? Гинэ за ямар машин нь ямар маах вэ? Манай найз охины машин байсан. Нилийн турцсан байна тийм ээ. Илүү үзэсгэлэнтэй илүү ихээр гэрэлтэж байна. Амьдралд нь аз жаргал хүсье гэнэ баярлаа. Хүн одоо залхаж байгаа штэ гинэ хөөрхий. Хүүхдэд тоо гарч болдоггүй юм гэсэн шүү. Тэсийн ядан хүүхдтэй болоорой хэлж байгаа хүмүүс анхааралдаа аваарай. Шүүтрээ ихчээ мундаг шүү. Харахаар бүр хайр хүрээд байдیں۔ Ягаад ч юм бүү гинэ баярлаа. За тэгээд өдрийн яг лайвны хүмүүс нөгөө мала мологийн хүмүүс маань ойлгосон байгаа тий. Яг тэр лайв дээрээ бол тодруулахгүй. Тэгээд яг тусдаа одоо бичлэгэн дээр ч юм уу яг одоо уралдаан зарлаад яг уралдааны тэр болцлыг хангаад тэгээд мала мологийн зүгээс 5 азтан шалгаруулах юм байли шүү. Хос нугас нь хідвэ бэлэгдэл нь юу вэ? Хос нугас нь болохоор ер нь ол нөгөө хайр дурлалыг бат бих өнөр аз жаргалтай амьдралыг илүү гэрэл гээгээтэй болгоход зориулагдсан. Тэгээд энэ дандаа нөгөө нэг энергийн төв дээр ингээд энерги аваад зураг хөргөхтөөгөө тайлбартайгаа хамаг юмтайгаа ирд юм байна. Тийм ээ энэ хүний пэйжийг би дагдаг үнэхээр үнэн юм шиг байлээ. Өчнөө хүмүүс авсан гэд тэгээд бэбитэй болсноо хэлсэн постууд зөндөө байлээ. Би харин охин дууддгийг нь авч үзэх гэж байгаа юм. За. Харин тийг сонсч байсан. За эндээс яг энтэй холбоотой постуудыг уншаа явчих. Тэгэхгүй бол харагддаггүй. Одоо яаж хайрлаад л байгаа юм бэ гинэ. Хараа яаж хайрлаад байгаа юм бэ гэж штэ. Зүрхнээсээ гинэ. Ямар гоё юм бэ? Хурмаа хурдан хийгээд гоё зурагнуудаа харуулаарай аз жаргал хүсье. За. Хурмын хурдан харах юмсан. За. Бодгоо бүгдэнд нь өрлөг өгьесэн. Ямар ч боломжгүй. Хормын тов хийдгээр байгаа вэ. Хормон дээр нь очих юмсан. Хайртай шүү аз жаргал хүсье. Кинон тоглоод одоо байгаа найз залуутайгаа өвчрцэн юм уу гинэ. Тийштэй. Тийштэй. Зуны дулаахан өдрүүдэд хормоо игээрэй гинэ хараа. За. Хормын ч гоёлыг хийж өгч болох уу гинэ. Яана ямар гоё юм бэ тэгэл та. Надаас 10 гаруй насаар дүүч гэлээ чамайг байнга харж үзэж үлгэр дуурайлал авдаг шүү. Цаанаа л нэг эрхэмсэг игдүүтэй аз жаргал хүсье та хоёртай гинэ баярлаа. Ямар гоё юм бэ хормын юугаа хийлгэе. Би дэмжиж гин айгуу дуртай яа. Баяр хүргье хөрхөгчтэй игдүүтэй тоосон нэг нөөцөг дуртай тэгээд та яагаад жүжигч мэргэжлийг сонгосон бэ? За би жүжигчин мэргэжлийг ер нь бол яг мэргэжлийн жүжигчин биш яг жүжигчний ангид сурж байгаагүй. Тэгээд зүгээр л маш хийх дуртай. Энэ ажлыг хийхээр маш их аз жаргал, эрч хүч, энерги, сэтгэлийн ханамжийг авдаг учраас энэ ажлаа хийх аюу дуртай. Өдрийнхөө лайв нашаал өөрөө гас.
Тодоо ганц царайгаа харуулчих л да. Ойр лайв үзээгүй штэ гинэ. Тэгж жагаад харуулнаа гинэ. Манай хүн тэрүүгээр ажил хийгээ яваад байна. Хүмүүсээ өнгөрсөн юмыг өнгөрсөнд нь үлдээ. Ирээдүйн төлөө амьдрцгаая гинэ. Байнга дагдаг үнэхээр гоё шүү. Дэлгүүрийн харин мэдэхгүй байна. Яг утасны дугаараар нь холбогдоод суугаараа 88 тэг 2095. Гинэт тод хоолоогоор орилж байх чинь гинэ. Хормын орилгаа өгч болох уу? Хизээ төрөх вэ? Тодоо ах бэст шүү. Үнэхээр фаны царайтай хөвчлөлтэй ах гинэ. Манайх эннээс ах дүүгээрээ хүү авсан. Нийт 12 ширхэг хүү болцсон байсан чинь бүр дан эрэхтэй хүүхэд гараад байгаа штэ гинэ. Хөөх. Ямар амар шиттэй идвэ. Яг ямар мэрэгчлэр сурсан бэ? Урлаг судлаач сурч төгссөн. Нүүр дүүрэн нэмсгэлтэй шүү гинэ. Баярлаа. Энэ нөгөө том амны л юу ахаа та. Баярлаа. Та хоёр даад жаргал гэсэн яа тодог харахаар л тайвшрал авахаар нүдэнд дулаахан сайн залуу аацтай бүсгүй шүү. Баярлаа. Гэтэ манай хүн илүү аацтай штэ бас. Та нар яагаад тэрийг нь хэлэхгүй байгаа? Нэмсгэл нь хүрх юм аа. Баярлаа. Гоё асууч шүү гинэ. Жирэмсэн гинэ. Хөөе энд ерөөсөө өөр амьдрал яваад байна манайхаа. Тэр юу X call юм бэ? Энд тусдаа өөр амьдрал яваад байна. Өөр хүнд зориулсан л гэж хэлсэн шүү дээ. Тэгээ надад зориулагдсан дуу биш үлээ. Хэрвээ надад зориулагдсан бол бас айгу гоё л байсан л та. Айгу дааварцсан тий. Тодогийн сүл тогсон ялагч кино үнэхээр гоё болсон байл шүү. Амжилт гинэ. Баярлаа. Оо, манай хүн энд гоё бүр асуултанд хариулах гэдэг хөрхөө ирээ суудсан байна. Стамондаг хайрлахгүй байхын аргагүй эрхэмсэг ихч өнөр өтгөн болоорой. Гэр бүлийнхэнд нь маш их аз жаргал хүсье. Баярлаа. Та хоёр шиг бас Монголд маш олон байгаасаа үнэхээр гоё. Алтан дорнодын Ариукан доор орсон хүүхэн хідэн саяыг авсан гэлээ хайртай бол үнэнч байгаа ч чи гинэ. За би одоо үнэнч байя. За ерөөсөө тийм юм болоогүй. За би мөнгөтэй хүмүүстэй ерөөсөө явдаггүй, явуулдаггүй. Энд миний гэр бүл аз жаргал байна. Энэ мөнх туул гэд айгу буруугаар ойлгодог шиг байна. Найзаа, sorry. Тадаах зүгээр байж байгаа л инээдтэй цаанаасаа л бүүн ихтэй. Тэгэл та хоёр минь цаанаасаа төрцөн асуучтэй. Нэ. Та хоёрыг байнга үздэг шүү. Гоё видеонууд үргэлж хийж байгаарэ. Хүмүүсээ хүний өнгөрснийг нь мартаачаа яасан гიშгсэн мөрөө харж уул шагаах дуртай юм бэ? Наадха хаяач гинэ. Тийм юмнууд битээ шин гоё энергитэй. За. Ийм гоё энергитэй юм дээр гоё энергитэй юм унш гинэ. Алгасаа яв гэж загнуул чинь би. Сайхан асууч юу цагаан хилам холоор байгаасаа хамгийн их аз жаргал хүсье. Та нэг тормолцоод үзүүлчихээ нэх гоё тормолцдээ штэ гинэ. Окей мөөнө найзан залганаа. Өнөөдөр харин амжаагүй. Би эндээс явахгүй жүжигэн дээр лаг алхсан шүү. Би дахиж үзнэ. Царай л харуулчул гинэ.
За, окей. Өнгөрсөн амьдралын талаар комент гарвал бити унших гинэ. Окей. Окей. За бит хоёр ер нь л хамтдаа нийлээд маш гоё зүйлийг хийхээр төлөвлөсөн байгаа. Тэгээд тэрийг бас удахгүй та нартаа хүргэнэ. Тэгээ хүлээж аваарай. Яг тухайн үедээ яана хэлнэ. Оо тийм үү мааматай болцсон юм уу? Бэлгэлээ гэж бодож байсан штэ гинэ хандаа. Одоо өнгөрсөн минь зэрт бэлгэлэхгүй. Зөндөө олон мааматай болчлаа. Одоо нэмэргүй айгу муухай те. Хотлоо бэлгэлүүл амнаа найзан за. Хайрлагдсан эмэгтэйнүүднээс үргэлж гал астаг гэж үнэхээр үнэн шүү. Бүх юм ард үлдсэн. Тиймээс одоо байгаадаа баярлах хэрэгтэй. Тиймээс та хоёрт аз жаргал зөндөө их хүүхэд хүсье. Бидэнд дандаа ийм гоё нүүр дүр инээ дээр өгтөж байгаарэ гэнэ. Баярлаа. Галын хараа. Асчин арай гал. Шатаж байна би энд. Тодоо хас ганц юм асууч яа. Өөрөө хариулаарай. Шүүтрийн Аннагийн хамгийн их таалагддаг зүйл нь юу вэ гэнэ. Одоо та нарын урд одоо яг энэ лайв. За миний харь бараг хувцас өмсөд ороод иртээ. Хувцас өмсөд миний харь малхайгаа өмсчихтэй гүрээ. Тэгээ хамт сочцаа нэш. За. Манайхаа тодог харахыг хүсч л байгаа эцтэй одоо энүүгээр дүүрнэ л тодог харъя гэсэн хүмүүс вэ штэ. За харахыг хүсэж байгаа зү яг харж агаад гоё хамтдаа асуултууд асуугаад хариулуулахыг хүсэж л байгаа зү тий. Ийм гоё энергитэй, ийм гайхалтай бэлгэнүүд авсан юм чинь. Гоё энийг бас урамшуулад хэдүүлээ гоё амар гоё эерэг зүйлийн талаар ярил л да. Тийм үстэй яагаад заавал сөрөг, хүний муу мухаа уул шагаасан, уул долоосон тийм муухай зүйлүүдийг ярих хэрэгтэй гэж тий. Тийм ээ, харьяа л гэдэг. Харъя гинэ за хараа. Манай хүн ус муухай байна гэ дээрэс нь дээгүүрээ нүцгэн сууж исэн тэгээд орохгүй байхгүй юу? Харъя л да гинэ. За хараа. Харъя гинэ хараа. Хойлоо хүрхэн шүү мундаг бас айгүй гоё бичлэг хийгээ дахиад үзэх болно. Хайртай шүү. Бас мааматай болсонд нь баяр хүргье. Багтаа ер нь ямархуу хүүхэд байсан бэ? Хөвгчлөлтөө явдлаасаа нэгийг онцлоод яриач төхөө гинэ. За багын явдлаа. За өнөөдөр гоё яг хайрттайгаа хийж байгаа. Дээрэс нь ийм гоё бэлгэдлийн чанартай лайв гинэ. Одоо бүр өнгөрлөө. Ийм гоё бэлгэдлийн чанартай гайхалтай бэлгүүдийг аз жаргал дүүрэн бэлгүүдийг авсан учраас хэдүүлээ гоё өнөөдөр нугаа ярилцъя. Тэгээ өнөөдөр зөвхөн эерэг зүйлийн тухай л яриа шүү. Хэрэг сөрөг хүмүүс орж ирэх юм бол гуйж ийн. Өнөөдөртөө гараа авчаарай. Дараа нь та нарт маань сөрөг хандлагуудаа илэрхийлэх маш олон боломжууд олдноо. Тэгээд багадаа би ийм штэ. Яг байгаа байхгүй нь мэдэгддэггүй тийм хөхтэйсэн. Ер нь чимээгүй дуугу талдаа. Тэгээд цаас хайч хоёр ерөөсөө үздэггүй байсан гэсэн. Тэгээд цаас хайч хоёрыг нийлүүлэл хайчлал ингээл жижигхэн болгоол бүр цаасыг үздэггүй тийм хөхтэйсэн гэсэн. Тэгээ энэ тэнд суугаал ингээ обоо хуулаад нэг тийм бүрэг хичимхий номоо хүмүүс байдэн штэ тий. Тийм хөхт байсан гэсэн. Хойлоо яг хараа хаан сохоо гоё тухта тавиад суучмаар юм юу вэ? Будин дээр сууч яараа. Будин дээр суугаад энэ юун дээр ширээн дээр өнөөдөр сэтгэл хөдлөлөөр айгүй хэм хийж байна те. Айгүй сэтгэл санаа сайхан байгаад байгаа болохоор хойлоо юун дээрээ тавьчих. Ширээн дээрээ тавиад дээрийнхаа нөгөө нэг хойлоо хий гэдэг байсан нэвтрүүлгээ хийх үү арай. Гоё штэ 6 тийштэй хөвгчлээ штэ те манайхаа үзмээр байна. За тэгээд би багасаа ингээд уруул барьж унтдаг ийм рефлекстэй зуршилтай. Гэтэ өөрийнхөө уруулыг барьдаггүй. Заавал хажуудаа байгаа хүний уруулыг барьж унтдаг. Нойр хүрхгүй үед зүгээр уруулыг барьлаа л шууд нойр хүрдэг. Тийм сонь рефлекстэй хүмүүс байдаг ш тэ. Чих барьдаг энэ одоо энэ булчин гурван толгойн махыг барьдаг. Тэгээд тийм одоо игэмдэр хүртэл ингэж барьж марж унтдаг гэх мэтчлэн маш олон хүмүүс байд юм байлээ. Тийм. За энэ нөгөө юунууд нь бөө мааматай болох нь дээ гинэ. Харин тийм ээ. За юугаа ийшээ явуулч.
За энэ артаас нөгөө гэрэл зохиодох байдэ тий. Бусдын ч. Өндөр тах. Зүгээр доор нь тавьчихаа. Ингээд. Тий? Тэр артлын зохиод байгаа гэрлийг л Гэцнэ. за харин энэ талтан сууч. За орой минь. сайн байцгаана уу? Үе анх удаа орж штэ. Тийм шүү дээ анх удаа ш тарай. За бидний хамгийн анхны орж байгаа юу байна. За 1000 сүлээ. 1000 эсвэл гэнэ. 1000 сүлээ. За байж байгаарай харин ингээд жоохон тэгвэл тэр дээдлийн гэрэл. За. Гэрэл жоохон миний нүрийг зүсч орж ирж За манайхын харъя л гэдэг ийм л байл. Болцоо. Яг энэ гэрлийг дарчмаархан хараа. За ингээ хажуугаар гаргачих. Чи нэсэлч юм. За. Тодоо ах л гэсэн минь. Ерөөсөө би сонирн биш байх шиг байна уу? Өдөр лайв хийсэн болохоор. За. Сайхан харагдаж байна. Аз жаргал гэсэй гинэ. За баярлаа. Над чиг уруул илдэм биш үү гинэ. Хүй хараа над чиг ийм рефлекстэй хүн байдаг юм биш үү? Сонирн л гэдсэн. Тодооха хам богдод ирсэн тоглолт үзье. Мундаг байсан шүү. Аз жаргал гэсэе гинэ. За. Манай драм театр Говийн аймагуудаар тоглолтоор ирсэн. Тоглолтоор явж байгаа гэртээ ирээд одоо 3-4 он ч байна. Нилээ харалсан. Цайруулах маск аяг их тавьж байгаа. Тий. Энгийн сайхан амьдралаар амьдрах шиг жаргал хаана байна? Харин тий. Тий, маш зөв. Ер нь тэгээ аз жаргал гэж юу вэ? Хараа чиний бодлоор хэдүүл байгаа өнөөдөр ярилцъя гэж харин чамайг сая тэнд байхад хэлсэн. Ер нь аз жаргал гэж за уран бүтээлч хүнийхэн хувьд биш хайрынхаа хувьд асууя. Юу амар. Аз жаргал гэдэг бол маш олон төрлийн аз жаргал байгаа л да. Тэгтээ одоо аав ээжийн гоё хайр, аз жаргал, анд нөхдийн хайр, аз жаргал. Тэрнээс илүүтэйгээр гэр бүлийн аз жаргал гэж хамгийн чухал. Тий. Тэгээд миний хувьд аз жаргал гэдэг бол хамгийн гол нь сэтгэл тайван байх. Хөөе хараа наа чи миний үг ба штэ. Чи тийхгүй шүү. Отлоо тагалсан за. Тий, сэтгэл тайван байх хамгийн гол нь. Юунд ч одоо санаа зовхгүй, юу ч бодохгүй. Зөвхөн одоо ажлаа дараад гэрлүүгөө ярах тэр мэдрэмж аз жаргал. Тэгээд ажлаа сэтгэл тайван одоо тайзан дээр гараад жүжигэн дээр тоглоход ардаа ямар нэгэн проблемгүй тэр бүх зүйл одоо аз жаргал. Тэгээд хамгийн гол нь хайртай хүнтэйгээ хамт байна гэдэг бол хамгийн одоо дээдийн дээд аз жаргал юм да. За хамгийн анх ер нь шүүдэр цэцгийн яг юунд нь татагч яваа? За шууд юм асуух. Тий. Үзвэл комментуудын уншаад ойлоо харин. Окей, тэгээд комментуудын гой комментуудыг асуу штэ хараа. Хүмүүс сонирхож байгаа штэ. Тэр яг нөгөө нэг хизээч лайв хийж байгаагүй байхдаа ингээд гэртээ ингэж тоглолдог байсан байхгүй юу? Шоо за сайн гацгаана үзэгчтэй гэд би бинээсээ яг өөрсдийнхөө мэдхийг хүсэж байгаа тэр асуултуудаа асууж айгу тоглолдог. Гэхдээ тэрийг бит хоёр ерөөсөө видеожуулдгүү дүрсжүүлдгүү л дээ. Яг тухайн байгаа моменттой л айгу тийм аз жаргал кафег мэдэрч байдیں۔ Тэгээд яг энэ маань биелээ олж ийн хоёлаа яриадсэн чинь тэгээд нэг нэгээрээ хөтлөгч болоод би биенээсээ одоо хамгийн их сонирхдаг зүйлсүүдийг хизээч нуухгүйгээр яг үнэнгээр нь ингэж илэрхийлдэг юм тоглоом баггүй юу? Тоглоомч гэжтэй нэг тийм ярилцлагын тим юм хийдэг байсан. Тэгээд яг тэрүүгээрээ одоо өөрсдийнхээ хамгийн их сонирхож байгаа асуултуудыг та нарт одоо асууя л да. За. Юу лээ асуулт? Анх шүүтрхний яг юунд нь татагч яваа? Юунд нь татагдаад дараагийн хоёр дахь асуулт нь болохоор юунд нь хайртай болж яваа? Анх бол тэгэл одоо яг одоо коммент бичиж байгаа хүмүүсийн адилаар зүс таньдаг л байла. Зүр хамгийн анхны сэтгэлийн ярих юм. Угаасаа хүмүүс асууж ин хайраа. Зүгээр миний хайр товч бөгөөд тодорхой хариул ингэж амар яах хэрэггүй. Дэлгэрэнгүй. Тэгэхээр чи хоёулагийн олон энэ хүмүүсийн асуултууд амжихгүй. Яг юунд нь дуртай болж татагдаж ингээ хайрлсан бэ гэж юм. За тэгвэл товчхон. Одоо яг нэгэд миний хажууд бол яг өөрийнхөө байгаа. Яг л энэ байгаа замд нь татагцаа. За юунд нь хайртай болсон бэ? Чистэ юу вэ тийм. Угаасаа яг хоёулахны ахтаа гоё хийгээл байдаг юм сте хараа.
Хүү хараа. Комент уншиж. Хайцсан бэ? Комент. Чи хэлэхгүй мүү асуулт асууж чадах чинь. Хариулъя тодоо гэдэг шүү дээ. Хайртай болоогүй мөө. За. Гүнчээс хөөрхөн сандарт юм биш үү? Тадаа байгаа байдал нь хүртэл үнэн харагдчихна гинэ. Яг ишиж мичээл яг үнэн байгаа шүү дээ. Сандарч сандраа. Дичээс нэвтрүүлэгт орохоос илүү юу гэдэм юм аа. Ичцэн гинэ. Тийм бит хоёртой нийлээд 2000 хэдэн цугаал байгаа юм чи харахгүй шүү дээ. За манай хүн шокнасаа гарсан. За. Миний арай их гоё юутай. Одоо нэг энерги гэж үүдэн шүү дээ. Одоо үг солиход хамт байхад нэг юм гоё энергитэй. Нэг байгаа байдал нь ерөнхийн нэг юм төрхөн нэг юм ихэмсэг, эмгтээлэг. Тэгээд хамгийн гол нь хөөрхөн. Хүн болгон л хэлдэгтэй хөөрхөн үзэсгэлэнтэй гэлээ. Мэдээж бол тэгээд царайнд нь бол явсан шүү дээ. За. Товчхон явж шүү. За, болцсон байраа. Тийм болцсон. За. Энэ одоо За, темпо чам дуу зориулсан байлээ. Сонсоорой. Эмэгтэй хүнийг ухаан чиндэг юмаа гэл энэ хүн одоо битүү бичээд идэг одоо. Яамар ч юм дээ. Уншихгүй явчихгүй төө. За. Ямар хөөрх юм бэ хайр хүрмээр гэд дандаа гой комментод ирж байна. Чи тэ аль би уншия. За. За. Окей, одоо хоёлаа зүгээр асуулт хариултууд асуугаал явчихлаа хараа. Хөөрхөн ичээд байна. За миний харин X call-ин дээр нэг тайлбар өгье. Хоёлаа яг тайлбар өгөөд энэ асуудлыг эцэлье ядах уу? X call нөө. Тийм. Дуу сонсон чи одоо болтол залгаад байгаа мó гэд ингээ айгүй намайг буруугаар ойлгоод байгаа байхгүй юу? Тийм болохоор яг энэ дээр нэг эцсийн тайлбар өгөөд ингээд энэ асуудлыг бүр ингээ канселдаад амьдралаасаа эцэлэхгүй бол айгүй ингээд бит хоёр ингээд айгүй сайхан зүгээр ингээ мөрөөрөө сайхан аз жаргалтай гэр бүлэрээ айгүй сайхан байлаа. Гэсэн чи гинт ингээд нэг зүв зүгээр яж хагаад ингээ манай гэр бүл хилмигдчих юм аа. Энэ асуудалд одоо энэ асуудлыг шийдэж өгөөч ээ. Тэгээ манайхан өөрсдөө бас их юу байна. Төөл ширмтгай байна. Айгүй одоо ингээл одоо Facebook ил тушаалтай юмнуудаар ингээл ямар нэгэн PR хар буруу мэдээлэл явангууд тэр нь лөө ингээл бөөндөө хушуурцаадаг. Тэр муухай эмхтэйгүүд л бүгд муухай гэж тэгдэг. Тэр гоё залуу гэж тэнгүүд бүгд л тэр ухаантай залуу ингээд бүгд хушуурцаадаг. Тэгээ зарим нэг нь бол үнэхээр хийх ажилгууд тийм хүмүүсүүд бас байдгийм байна. Тэгээд мэдээж одоо уран бүтээл бол уран бүтээл. Гэхдээ тэрэн дээр бол тэгээд тиймэрхүү хөвгтэй дуу мó би бол сонсч л байсан. Би бол тэр болгоныг бол тоохгүй. Альва ямар нэгэн бүх асуудал дээр мэдээж гүндөөгүй ноён нуруутай байх хэвээр. Юу яагаад вэ гэхээр мэдээж галт тэрэг хөдөлгөөд бит хоёр ийм сайхан орон гэртэй болоод тэ амьдралаа гал голомтой ингээ бадраац явж байгаа учраас тийм асуудал бол зүгээр өчөөхөн чинэ. За тэгээд тэр дууны одоо тэр эзэн тийм утга учир бол ерөөсөй байхгүй. Тийм надад угаасаа зориулаагүй гэдгийг бүр албан ёсоор өөрөө уг хүн ч гэсэн ингээ илэрхийлсэн билээ. Тийм болохоор бити манай гэр бүлийг энэ асуудалд хилмигдүүлээч ээ. За ингээд өндөрлөе. За одоо энэ асуудлыг дахиж ярихгүй. За одоо харин уншия. За хараа чи надад сонирхож байгаа нөгөө яг өөрөө одоо мэдхийг хүсэжсэн хамгийн их хүсэжсэн асуултуудаас асуулаа. За тэгвэл хайрынх нь одоо хамгийн одоо таалагддаг одоо зүйл нь юу? Миний хамгийн их таалагддаг зүйл. Миний юунд татагдав? За ер нь аль Тадаагийн хайрынхаа яг би түрүү хэлсэн чамайг байхгүйд хэлсэн. Маш тийм ноён нуруутай, гүндөөгүй, маш их хүлээцтэй, маш их төвчээртэй. Тэгээд яг би бинийг ойлгохын тулд бид хоёр маш их ярилцдаг. Гэхдээ хизээч худлаа зүйлийг ярьдаггүй. Худлаа зүйл байх юм бол хизээ нэгэн цагт илчлэгддэг нэгдүгээрт. Хоёрдугаар талаараа
одоо хин хинийхээ талаар буруу ойлголттой болчихвол энэ бол хайр хүндлэл байха болчин би бидэд итгэхэ болчин итгэл алдчихвал хайр бас мөхөхөд нөлөөлдөг гэж боддог. Тийм болохоор аль болох итгэлийг нь алдахгүй тулд би бинийгээ муу мухатай нь алдаа эндэгдэлтэй нь хайрлахын тулд бүх зүйлээ үнэнгээр нь хэлдэг. Мэдээж алдаагүй дутагдaltaгүй хүн гэж байхгүй шүү дээ, тий. Тийм болохоор энэ тал дээр бид хоёр маш сайн ярилцдаг. Дээрээс нь манай хүний тэр сэтгэлийн их төвчээр хатуужил за тэр нэг зүйлдээ үнэнч байгаа, тууштай байгаа тэрнийхээ төлөө нөө эр хүн хэлсэндээ хүрдэг гэд би яг ингэн л гэсэн бол ингэдэг гих мэтчлэн тэр зан нь маш их таалагдсан. Тэгээд маш их халамжтай зүгээр халамжинд бол эмэгтэй хүн зүгээр уусаал бөмбөрөөл бөмбөгнөөл бүнжигнөөл тэгээ явчдсан байлээ. Тэгээд эмэгтэй хүнийг бол би тасаж дурлалт юм байна гэж бол одоо өөрийнхөө яг энэ амьдрал дээр бол ойлгож харсан л та. Тийм байна. Өстө гоё юм байна. Тийм. Гэхдээ ер нь аль хайртаа яг өөрт нь бол нэг хэлж байгаагүй сүүлд нэг нэвтрүүлэгт ороход хэлсэн. Манай хүн нулимс тусласан байлээ гэж. Тэ юу бас гэрэлтэй цонх нэвтрүүлгээр. Сюрприз барьсан. За хамгийн анх хаан жан харцаар харсан байх шүү дээ гинэ. Дурын бол заа дээ. Жан гэсэн шүү дээ. Тэ кинон дээр л дурлсан. Тэгээд гүүсэн алхмуудыг хийсэн. Тэгээ өөртөө амлсан, заавал өөрийн болгоно гэж амлсан. Тэгэл амлалтандаа хүрсэн. Хосуудтай харилцааныхаа тал дээр зөвлөгөө өгөөч гэсэн байна. За та юу гэж бодож байна өөрөө? Их ч нөө. Тий. За их ч нь бол ингэж бодож байна. Яг түрүү хэлсэн те бас дахиад давтаад хэлчихье. Ер нь бол хосуудын хооронд ерөөсөө худлаа зүйл гэж байх ёсгүй. Бүх зүйл үнэнгээрээ байх ёстой. Тэр буруу байна уу, алдаатай байна уу, те тэр болгон ерөөсөө огтхон чамаагүй. А тэр бүхэндээ хайрлаж хүлээж авч хүлээн зөвшөөрч чадчихвэл тэр яг хайр болж хүчтэй байж чаддсан болов уу гэж боддог. Яг бит хоёрын одоогийн туршлагаас бол ийм байна. Хамгийн гол чухал зүйл ярилцж яах. Тэгээ бит хоёрын хамгийн их хүсдэг зүйл бол одоо аялах, юм үзэх, зөвхөн хоёр биендээ цаг зарцуулж яах, тий дурсамж үлдээх, дурсамжаараа бас хөглөгдөж амьдрах гэсэн зүйл дээр бас маш их ач холбогдол өгдөг. Дээрээс нь бид хоёр би бинийг ойлгохын тулд маш их хичээдэг. Өдөр болгон би биедээ дурлахын тулд өдөр болгон шинэ авах шаардлагатай болдог. Тийм л энэ да. Миний бас маш гоё дэлгэрэнгүй хариуллаа. За миний хариулт. Вэ чи бацаад хэлцээ яг. За. Миний бодож исэн юм. За. Коммент хийшгтэй. За миний ярийн зураг, видео тэр бүх зүйлийг хэн хийдэг вүлээ? Тадаа. Одоо удахгүй гой видеонууд хийнэ. Уучлаарай, олонний танил хүмүүс амархан салаад авах юм а. Та хоёр минь насан туршдаа аз жаргалтай гэр бүл болоорой өсвөр насны хүүхдүүдэд олонний танил хүмүүсээс үлгэр жишээ их авдаг шүү гинэ. Салахгүй. Ер нь аль нөгөө салахгүй тулд амьдралд ам гарч болтгүй л дээ. Салахгүй тулд хичээх ёстой мэдээж амьдралд сална гэж нийлдэггүй шүү дээ. Хин нэгээ олдохгүй. Энэ хүнтэй үргэлж насан туршдаа хүүхдтэй хамт байна л гэж бодож нийлдэг. Гэтэл амьдралд яг юу болохыг мэддэггүй. Тийм болохоор тэр алдаанууд ер нь хаана айгүй хүлээцтэй, төвчээртэй, ухаантай тий гол нь үнэн худлаа зүйлгүй байх л хэрэгтэй юм шиг санагддаг. Асуудлууд бол ер нь өөрсдийнх нь яг харьцаан дээрээс л гардыг болов гэж боддог. Өөрсдийнх нь байгаа байдал, өөрсдийнх нь үйл хөдлөл, үг яриа бүхнээс илэрдэг гэж боддог. Тийм учраас яг хөө салт сайрнахгүй амьдрал гэж байдгүй л дээ, дийлэнхтэй. Гэхдээ хүн хосоороо амьдрах гэж л мэдлдэг. Тийм учраас яг хамтдаа л одоо хоёр биенийхээ төлөө бүх зүйлээ зориулж, бүх зүйлээ ингэж илэн далангуу нээлттэй байх нь айгүй чухлаа гэж би боддог. Тийм миний хувьд тийм байна. Миний харийн хувьд миний санал бодлоо хэлээч. Хамтдаа гоё нэг дуу дуулвал гоё л гэж. Тэгж байгаа гоё хамтдаа дуу гаргана. Олон ах нартай үерхсэн гээ үздэг нэ. Хэн би юу үгүй ээ. Ерөөс тэгж байгаагүй шүү. Тодоод өгсөн хамгийн том бэлэгнээсээ хуваалцаач гинэ. За тэрийг би одоо хамгийн том бэлэг нь би өөрөө л эцтэй ер нь. Өөрийгөө барайл баантаглал ингээд очсон шүү дээ. Тэгээд хамгийн том бэлэг нь би эсэн болов. Тэгээ би мэдгүй маа. Өөрийгөө ингээд шидэт хахад зөв ч юм уу, буруу ч юм уу. Миний арил мэдэндээ хэлэндээ.
Манай хүн хичээж байгаа. Ерөөсөө лайв хийж ингэж орж байгааг болохоор. Би ерөөсөө ажил дээр ч тэр ер нь нэг лайв хийдгүү. Тэгээд лайв хийж ч үзэж байгаагүй баг анхуд орж ин тэгээ бас жоон сандард юм байна. Нэр чинь зүгээр сурамгаа байна шүү дээ. Яг ер нь хичнээн лайв хийсэн байдгийн түүхэндээ. Мэдгүй. Тэнийг хийх биш шүү дээ. Зөндөө шүү дээ. Тодогийн зан чанар шүүдрээд нөлөөлж байгаа бол та нам суугаад гоё харагч байна. Үгүй ээ, харийнхаа тэргэдэл ингэж байгаа. Түүнээс биш. Бусдаар бол дэггүй, дэлчгэр, далчханмаар санагц үедээ далчхандаг ер нь бол тийм хിവэр шүү дээ. Нэг их олон үггүй дүлгөөхөн залуу байна. Харин тийм ээ, манай хүн айгүй дарах ерөөсөө ярьдаггүй байсан. Харин хажууд нь ийм их ярьдаг ингээд айгүй баг ингээд амын сугалчих гад яриулдаг байхгүй юу? Яриач яасан ийсэн ингээд. Тэгээд ингээ яриулсаар хагаад ер нь манай хүн бас тодорхой хэмжээнд ярьдаг болчиход байгаа. Ерөөсөө ярьдаггүй хүн байхгүй юу? Анх тэгэл бид хоёр ч нөгөө танилцаал хоёлоо ярилцъя. Юу болохгүй байна, юу ингэж ийн гээл нүүр тулсан ярилцлага ийн гээл тийм нүүр тулсан ярилцлага айгүй их амьдралд нөлөөлт юм байлээ шүү нэрээ хосуудаа. Юу яриа зүсч орж ирэх. За уучлаарай. За. Тэгээ ерөөсөө ингээ өмөлцчихдээ. Тэгээ манай энэ чи ирэх. Яриа зүсч орж ирсэн. Ерөөсөө яг хүүхчиг гараас ерөөсөө гарахгүй тэгээд миний нэг охинтой юм шиг л байдаг шүү дээ. Тэр за. Уншихгүй ингэж. Ядагаа тийм. За 2005-ла 500 гаруй үзчихсэн шүү. Багын дурсамжид аваалзаач блог хийгээч. Унтаач л хий. Одоо унтлаа. За гоё асуултууд байвал манайхаа асуугаараа тэгээ хэдүүлээ сайхан ярилцж байгаа өндөрлөе. Би дуурын болцоо бараг л та хоёрын амьдрал юм биш үү? Тэр киног ахин дахин үзэх болгонд 0 хайр мэдэрдэг шүү. Даргагүй тэр кинон дээр дурлж ирэх үедээ тоглож исэн юм чинь их гоё хайр мэдрэгтэл тоглосон юм. Тий. Мэдгүй чи хэлсэн баха. Би бол киноны яг зураг авалтын явцад бол дурлцсан байсан. Хайртай болцсон байсан. Тэгээд зарим сценүүд дээр бүр үнэхээр яг дотроос ингээ гоё хайрлаад өөлөх үедээ уйлаад миний зураг авалтгүй үед хүртэл би дагаж явж кинонд хэрхэн одоо тоглож байгааг нь хажуудлаас нь хардаг байлаа. Их гоё дурсамжууд өнгөрсөн. Тэр кино бол биелэлээ болсон. Видео их нэртэй аав шиг нь байна гэдэг бол мундаг гинэ. За нэр гомшир. Би гомдчихсан. За юунд нь гомддаг. Ерөөс. Эхнэр нөхөр хоёр суугаад ийм гоё яхад битгий сони юм асуултаа хүмүүсээ яах гэж ингэж яд юм бэ? Та нарт нэмэгдэх гээд байгаа. Юу нэмэгдэх гээд байгаа юм бэ гинэ. Анхны болзоо хаана хизээ болж байсан бэ? Хуваалцаач ээ. Тэр болгоны бас дийлэхгүй. Тэр чинь гоёсэн дайнд нь шүү дээ. Тодоо шүүдрээ зориулж шүлэгчж байсан уу? Өөст амар их роман тууж ста битүү. Тэр киног найруулагчд нь талархаараа та хоёр гинэ. Тодоо хурд найз охинтой байсан уу? Анхны хайр. Баггүй. Миний анхны хайр. Энэ эмэгтэй. Шүтрэ ихчээ юм асууя. Найз залууга туршаад өөр эмэгтэй өмнөөс мессеж бичсэн чинь мессежээр танилцсангатлаа шууд уулзъя гэсэн. Тэгэхээр нь би салчихсан юу гэж бодож байна. Найз залууга шалгасан гэхүүдээ ерөн зүг байсан уу? Гинэ. Яана би хэвээр мэдгүй маа. Одоо нөө хүн хүний амьдрал яг өөр өөрсдөө л айгүй үнцэнтэй байдаг шүү дээ. Хин нэгний амьдралыг хин нэг мэдгүй, хин нэгний амьдралаар хин нэг амьдрахгүй, хин нэгний харилцааг ингээ хөндлөнгийн хүмүүс мэдгүй учраас бас хэлэхэд айгүй хэцүү юм аа. Яг өөрсдийнхөө зүгээс л санаа бодлоо хэлчих гээд байна. Тийм болохоор яг чиний зүрх сэтгэл өөрөө яг юу нь л ямар шийдвэр гаргахыг илүү мэдэх хаа гэж бодож байна. Нэгээ хардаж байсан уу? Хардж байгааг. Хардах шаардлагач байхгүй. Тэр чамайг дундуур зүсж орж ирлээ гэснээс болоод нөхөр нь юм ярьж байхад дундуур нь зүсэл ороод ирэх юм а хүндэлтэй байвал их л хүндэлмээр хүн байна тодог нь. Чи намайг ингээ бусдад айгүй буруу ойлголж таараа. За.
гаргасан юм аа. Яа би ч ингэ жигнэсээ яг авдаг шүү дээ ерөөсөө. Яа. Уурлан гол. За ер нь угаасаа би айгүй тийм их ярьдаг хүн шүү дээ. Мэдж байгаа зү. Би тэгээ угаасаа яг манай хүн ингэ чимээгүй байгаад харна амхандаа ингээд голоор нь ороод ярьчихсан юм аа. Уучлаарай манайхаа. Тэр үед темпотой үерхдэг байсан чинь бид гурийн болзоо киноны санал ирсэн гэсэн бистэ худалч юм аа гинэ. Тийштэй тэгж ирсэн штэ. Ямар юм дээр худлаа ирсэн бэ? Би ерөөсөө худлаа байдгүй шүү. Ер нь хамаг юм аа л үнэнгээр нь хэлдэг. Айгуу тийм нээлттэй намайг бол илэн далангуу гэдгээр угаасаа ойр тойрныхан маань бүгд одоо тэгж тодорхойлдог. Тэгээ та нарт ч гэсэн угаасаа харагдаж байгаа ах надад худлаа байх шаардлага байдгүй. Үнэрлэж энэ тэр хөөрх юм бэ. Тодоо яриа муутай байна. Тодоо ярья одоо гинэ. Баачката уулздаг байсан үг гэдэг. Чамаа асууж байгаа юм болов. Баачка гэж юм блэ? Баачка мэдгүй. Баачка бид тэр хоёулаа тийм хүнтэй уулздаг байгаагүй. Бүтэн нэр нь юм бол. За тэгээ хүмүүсийн ер нь бол яг нөгөө нэг ташаа зүгээр хүний хил амаар үг хийж байгаа тийм зүйлсүүд айгүй их ажиглагтаад идэг. Зүгээр яг өөрөө нүдэрээ харж ингэж итгээгүй л бол бусдын үгэнд бити итгэжээ. Бас дээрэс нь бусдын хувийн амьдрал яг өөрсдөд нь үнцэнтэй өөрсдөө л яг нөгөө хамт байхдаа илүү их зүйлсүүдээ мэддэг учраас тэр зүйлийг өөр хин нэгэн хамгийн ихэр мэднэ гэж байхгүй. Тийм болохоор бусдын амьдрал бити хамаагүй хөндлөнгөөс оролцож байгаарэ гэж бас та нартай хэлмээр байна. Илүү гоё эерэг зүйл бол байж болно те. Тэгээ темпотой үерхэж байхдаа тодоотой танилцаад шууд темпог голчиж байгаа юм гэнэ. Ерөөсөө тийм юм байхгүй манайхаа ёо. Яг ингээ тайлбар хэлж чадахгүй бол энэ хүмүүс бүр айгүй их яваад байна. Хил ам болчих үү дээ яасан сайх юм дэ хайрламар асууч үнэхээр тодоо үнэн харагдаж байна. Шүүтрээ бүр хайрын думбаад л сайн сайхныг хүсье гинэ. Баярлаа. Одоо өнгөрсөн баларсан хүн бүхэнд өнгөрсөн байдаг шүү дээ. Өнгөрсөн баларсан зүйлсүүдийг бас ингээд шууд канселдаад арилгах хэрэгтэй. Ингээд ерөөсөө та нар манд дурсаж санахгүй байвал зүгээр л дээ. Түүнээс өнгөрсөн бол үнэн, өнгөрснийг хинч хүлийн зөвшөөрнө. Тийм болохоор за гэрэл гээгээ маань мессежсэн байна. Гэрэл гээгээд зориулж лайв хийж байгаад юу ч болчих одоо. Тэрөө. Нөө өгсөн бэлгүүдийг нь тайлбарлаж байгаа. Тэгээд одоо би ороод. Одоо юу ч болчих. Амьдралын утга учираа. За удахгүй сайхан мэдээгээр уулзъя гинэ гэрэл гээгээд баярлалаа. Өгсөн бэлгүүд маш их таалагдсан шүү. За таарсан осооч үнэхээр сайхан харагдаж байна. Цагаалаа мөрхөө дээ. Хамгийн том дурсамжтай хамгийн их жаргалтай мөчүүдээсээ ч юм уу эрсдэлтэй зүйлийг хамтдаа туулж байсан зүйл ч юм уу тийм сайхан зүйлсээсээ яриач гинэ. Яриач гинэ хараа. Эрсдэлтэй зүйлээ. Ер нь одоо бид гурийн болцооноос өөр тийм дурсгалтай айгүй тийм гоё галзуу дурсамжаасаа хуваалцаач гинэ. Энэ өнгөрсөн нөгөө Валентины баяраар тэр болохоор миний амьдралд тохиосон хамгийн одоо дурсгалтай дурсамжтай зүйл. Хамгийн анх удаа би одоо Валентины гэдэг зүйлийг тэмдэглэсэн. Уйлсан. Тэгээд одоо шүнжэнгөө гэрийнхаа энэ тэндээс 4 ч удаа уйлсан. Тий. За тэр тоог нэ. Тэгээд гэрийнхаа эд тогшил дундаас шүнжэнгөө бэлэг хайсан, бидлэг хайж олсон. Тэгээд бэлгнүүдээ задлах тоолонд л уйлсан. Тэгээд мэдээж уйлсан дурсамж, баярлсан дурсамж тэр өдөр бол ерөөсөө хүний амьдралын одоо хүнээс ялгардаг бүх зүйл баг тэр өдөр надаас ялгарсан. Хаалгаар орж ирэхэд л ингээл хөргөн сарнаа дэвссэн, лаасаачсан, тэгээ өөрөө ингээд зогсцсон. Тэгэхэд л ингээл хүний нүд баясаж байгаа. Тэгээ цаашаа оронгот ингээд бид хоёрын гоё унтлахны өрөө маш гоёор ингээд гайхалтай үлгэрийн юм шигээр ингээд яв ягаан орчин бүрдсэн. Тэгээ би ч марыг хүүхчиг хөөрсөн. Тэгээ ингээд барыг баярлж байгаа. Тэгэл бэлгнүүдээ хайж олоод уйлж байгаа, инээж байгаа. Тэгэл эрсдэн нус нулимстэйгээ отголцсан. Тийм зүйл бол хамгийн агуу. Тэрнээс бол
хамтдаа өнгөрөөсөн бид хоёр өдөр болгон л одоо дурсамжтай байхыг хүсдэг. Дурсамжийн дундаас одоо энэ жилийн Валентин хамгийн сайхан байлаа гэж. За. Хөөх юм бэ? Үйсэн гинэ анх удаа Валентин тэмдэглэсэн гин яас хөөх юм бэ гинэ. За, шүүтрээ өндөр хэд вэ? Метр 68. Би метр 86. Ийм сайн залуу хөндлөж байгаарэ гинэ. Хөндлөдгөө. За. За энэ олон мессежүүдээс нэг гоё яг комментиг нь олж уншихад айгүй бас авьяа шаарж шүү манайхан sorry. Хөөх юм бэ нэг ширүүн төрхтэй хэрнээ хүүхэд шиг юм бэ. Хүмүүс тэгээд ширүүн төрхтэй юм шиг санагддаг байсан юм а тий. Одоо бол хүмүүс айгүй тийм зөөлөн дүлгөөхөн болчих гэж айгүй хардаг болсон штэ. За дуусгасаа өмнө нэг гоё дуу дуулаач гинэ. За хоёлаа нэг гоё дууны тахилт ч юм уу нэг ярьж байгаа нэг дуу дуулаа. Тэгээ лайв өндөрлөнө. За арай. За. Сайхан түшигтэй байхаар сайхан залуу юм а дандаа хайрлж хүндэтгэж яваарэ. Шүүтрээ зөв үнэ олж ийм л залуу хүний сайн хань болж чадна. Шүүтрээ өөрөө ч эерэг үзэсгэлэнтэй бүсгүй сайн сайхныг хүсээ хосууд болгон ийм эерэг сайхан хайр халамж дүүрэн байгаасаа гинэ. Баярлаа. Баярлаа. Ер нь бол өөртөө хайртай хүнтэй суу гэж өсгөчүүдтэй хэлмээр байна. Суу. За драм 3 хамтлаг хിവэрэ байгаа юу? Бага. Манай хамтлагийн цоошин дүрм бүтэл удахгүй гарнаа. Ийм сайхан залууг яаж шүүдрээ ийм сайхан байх нь аргагүй юм байна өө. Сайхан осууд байна гинэ. Аа баярлаа. Зөвхөн та хоёрын дунд хөгжилтэй явдлаас хаваалцаач гинэ. Хөгжилтэй. Амар гинт ингээ асуухаар жоохон балгантаад идэм байх тий бодоод идэм. Юу лээ тэр чинь. Би бүр олон гоё комент бичсэн нэгийг нь ч уншсангүй. Ууг нь дандаа л гоё зүйл бичсэн гинэ. Та хоёр амар адилхан царайтай байна. Хөөрхөн хүмүүс байна уу гинэ. Унтмаар байдаг. Та хоёрыг үзмээр байдаг гинэ. Одоо жоохон гоё юм ярьж байгаа бөөндөө унтъя. Бөөндөө офтора, комора, цугаараа унтъя. Тэр нэгэн зэрэг унтъя. Нэгэн зэрэг. За одоо мессежүүд нь гэрэл гээгээ чинь хүүхдээ болоорой гэд бэлэгдэж хүүхдэн баримтууд өгдөг мөн үү гинэ. Мөн. Царай муутай залуу байна л. Өмнө залуугийн хааж өрөхгүй юм аа л. Одоо тэгээд тийм царай чухал гэдэг юм болов хамт амьдрахад. Ерөөсөө царай чухал биш шүү дээ. Хэдхэн жилийн дараа тэл гөгшрөн штэ тэгэл. Ямар ч царай хөгшрөн тэгэл. Тэгэл ийм царай муутай залуутай тэгэл амьдарч штэ. Хөөх штэ миний арч. Олноороо зэрэг амарцгаанаа, цугаараа бүгд амартнаа л гэж байна. Драм 3 макароныг дуулчих л та гинэ. Сайхан бүсгүй уулзалтанд хамгийн их дөргиж чадсан хамтлаг байсан шүү. Их нэртэй хөрхөн цэцэг бариад л бичлэг нь хүртэл байгаа гинэ. Хүүе тийм үү явуулаарай. За энэ ханиуд адилхан гэж үнэхээр үний мааз жаргал иний зүгээр баяслаар сайхан амьдраарэ. Хин нь хамгийн ирэх вэ? Манайха одоо гоё сонирхож байгаа асуултуудаа асуугаад тэгээ хэдхэн минутын дараа нэг дуу дуулаад одоо дуулахгүй байгаа. Тэгээд өндөрлөе доо унтцгаая. За хин хамгийн ирэх вэ гинэ хараа. Мэдээж одоо минь шүү дээ. Манай гэрийн хамгийн ирэх нь энэ. За гэрэл гээгээ маань та нар балиар за яах навт юм манай тодог гинэ. Зүгээр би тийм царай мэрэ тоохгүй штэ. Царайлаг залуу байна. Их сайхан залуу байна. Ийм л залуу эмэгтэй хүний хань бол чаддаг шүү. Би царай муутай.
Одоо үгүй чи хөөрхөн, үгүй чи хөөрхөн гэдэг шиг те. Царай хамаагүй. Йоо, юу гэж юм бэ? Амар царайлагчтэй л гэж. Хинэн хоол хийд юм бэ гинэ. За манай гэрийн одоо тогооч нахлах тогооч нь би байна. Иддэг нь энэ байна, идүүлдэг нь би байна. Би энүүхэн энд ингэ суугаад байгаа. Эрхэлдэг нь энэ байна, аргаддаг нь би байна. За. За энэ маш олон сайхан, маш гоё эерэг, маш олон комментууд ирж байна. Тэгээ та нартай маш их баярлалаа. Дараа нь гоё тухтаа уншнаа. Тий. Яг нөгөө айгүй урт уртаараа яриад байгаа болохоор яг гүйцэд уншиж чадахгүй байна. Тэгээ дандаа эерэг сайхан гайхалтай комментууд илгээж байгаа та бүхэндээ чин сэтгэлээсээ баярлалаа гэж хэлээ. Тэгээд царай тийм чухал биш те, сайхан л залуу байж те, мундаг асуудаг юм аа. Хүн хүний нүдэнд өөр штэ, ямар хөөрхөн юм бэ та хоёр. Гинэ. За байж гараа би энэ дэр. Яасан. Яг гарч ирээд байгаа нэг хүнийг блоклохгүй бол яг болохгүй байгаад. Яа чи? За яагачгүй арай. Блоклох стайл юм байсан байх үү те? Зээ эрхэлдэг нь танаад байгаа юм байна, эрхлүүлдэг нь манаад байгаа юм байна гэдэл гинэ. Хоол идэх нь манаад байна, хоол иддэг нь танаад байна. Ямар гоё юм бэ? Эмэгтэй нэг ингэж л халамжилж хайрлаж байвал гоё штэ өстой гоё. Хүний Гэр цэвэрлэх нь манаад байна, гэрээ буулгадаг нь танаад байна. Хувцаа эрдүүлдэг нь танаад байна, хувцыг нугаадаг нь манаад байна гэж байна. Иймэрхүү маягаар ерөнхийдөө олны юм яа ажилгүй болгоо гэсэн үгүй. Яа. Хуруудж байгаа л хийждэг шүү дээ. Хэн хийх үгүй. Тэгээ манай хүн надаар хийлэгдэг юм уу? Өөрөө дандаа хий. Юм хийх дургүй. Яах. Юм уу аяг шаны хоол мандыг бол өөрөө хийцэн дээр шүү дээ. Заавал тэгэл хийлгээл эмхтэй хүн хийх хэвээр тогоо шанахтайгаа зурлах хэвээр тийм байхгүй. Ер нь эмэгтэй хүний юуг нь ирчүүд хардаг вэ? Энэ талаар яриач гинэ. Янз бүр л баг. Зарим нь бол одоо бүслэхийнээс дэшээ, зарим нь бүслэхийнээс доош хардаг л. Хамгийн гол нь яг сэтгэлээ л харах хэрэгтэй. Тийм ээ. За. Хөөх энэ үзэж байгаа хүмүүс ямар их болоод байна. 3100. Манай хүн хөөрхий сандраад жоохон балмагдаад байсан. Одоо л жоохон тасч шүү. Одоо л жоохон тавирч байна. Тий. Тэгээ дараа дараагийн лайвд одоо тэгээд нэг орцсон юм чи одоо дандаа хамтдаа орж байна. Нээ хөөрхий юм бэ? Ийм залуу ховор шүү гинэ. Нэг сайхан буур суртай нүдэнд дулаахан сайхан залуу юм аа. Шүүдрийг хараад өөрийгөө олж харав. Би бас маш ирхээ гинэ. Эрхлэх гоё штэ. Даварцсан хүүхэн бэ тэгвэл ээж аавд нь айчж үг гинэ. Үгүй яах нь вэ? Яах нь чи? Яадгийн нэг алгын чиний эмхтэйг эрхлүүлэх. Айгу өмгөөлж хамгаалах хүн байгаад байгаа болохоор шууд ховлж ш. Яатай чи наа. Буруудаа эмэгтэй хүн хоолоо хийж хувцас авах үүрэг бас байх ёстой штэ л гэж байна. Нөгөө хүн болгоны аж амьдралд нөгөө нэг өөр хууль үйлчлдэг гэхээр манайх арай өөр хуулиар явдаг л та. Манай гэр бүл тамаагүй. Тийм манай гэр бүлд нөлөөлдөг. Хин ч угаасаа яг хин ч нөгөө нэг завтаа нь яг хийдэг илүү голчлон дийлэг хувийг бол манай хүн эзэлж ер нь л намайг нэг юмд гар хүргэдэггүй юм аа. Тэ. Би яг найз залуугаараа бол би хоёр зүйлийг юусоо хийлэгдэггүй тэр нь юу лээ арай. Хог шүрдэж болохгүй, хогоо асгаж болохгүй. За, тийм байна. Гэ манай хүн юмаа хийн надаа гоё амттай хоол бэлдэж өгнө. Гэр орноо хаяа болохоор өстой учиргүй ухаж дөнгөөл цэвэрлэнэ. Би өөрөө юм дүргдэг юм аа. За, энэ саяны нөгөө нэг гэр бүл дац жаргал хайр амар амгалан үр хүүхэд, ихэр хүүхэд гэх мэтчлэн маш олон эерэг зүйлийг бэлэгддэг энэ одоо гайхалтай 18 сүвнэрүүд маань
одоо нугас энэ төр байна штэ тий. Улаанбаатар их дэлгүүрийн Б1 давхар цэцгийн тасагт байдаг шүү гинэ 88 тэгтэг 2095 гэд гэрэлтийгээ маань та нартай хэлсэн байна. Хүлээж аваарэ. Айгүй олон хүмүүс асуугаад байсан. Тэгээд яг бид хоёр сууж байгаа болохоор өөрсдийнхөө асуултуудыг уншаад байна. Тийм гэр орны ажлыг бол ээлжлээл хийхэд болно штэ. Энд чинь бол амар жижигхэн зүйл штэ тий арай. Энэ дээр ерөөсөө асуудал үүсгэх шаардлага байдгүй. Гэр орон цэвэрлэг асуудалгүй манайхан бити имзэглээрээ. Йоо ийм нөхрөөд стол манддаггүй манай нөхөр яг ийм стол супер шүү нэрэ эмэгтэй хүн сайхан хайранд улам л үзэсгэлэнтэй болдгоо нь үнэн шүү. Манай нөхөртэй ижлэх юм аа л гэсэн юмуд айгүй хэрсэн мэт. Манай нөхөрч бас хоолоо хийдэг. Би идэх гинэ л гэж. Яагаад хувцсуугаа хоолоо хийх эмэгтэй хүний өөрийг юм бэ? Хин завтай л шүү дээ. Тийм ээ. Бүр цаанаасаа л хайр ундраад үнэхээр хөөрх юм а гэр бүл нь хамгийн сайн сайхныг хүсье. Улгаалаг залуу ээ эмэгтэй хүнийг хүндэлж чаддаг сайхан залуу байна. Эмэгтэй хүн ингэж л хайрлуулж халамжлуулах хэрэгтэй. За хөөрх юм бэ жаргал хүсье гэсэн маш олон комментууд ирсэн байна. Тэгээ та нартай маш их баярлаа. Баярлаа. Одоо хүүе 12 болцсон мө тий? За. Тэгэхэд л 3200 шүү дээ. Тийм байд. За тэгээд хариулаач гинэ. Би энэ уулна айгүй гоё асуултууд хайгаад юроосоо олдгүй манайхаа. Тэгээд бид нар шиг ирэх хүмүүст тэр гэр бүлийн хууль энэ төр чи угаасаа үйлчлдэг юм а заа юу гинэ. Яа тийм үү? Манай хүний надад хэлдэг үг нь тийм штэ. Эмэгтэй хүн эрхлэхэл үүрэгтэй. Өөр юу ч хийх үүрэггүй гэд тэгээд эд штэ. Хоол хийж өгдөг залуу хайж байна гинэ. Сайхан асууд байна аз жаргал хэсэг гинэ. Жирэмсэн юм уу гэсэн асуултууд бараг хэвээр 180% баг шүү. Манай нохоо байгаа. Юу асууж байна? Нохоо ч байгаа юу гинэ. Хаа би юу? Хэдэн хүүхэдтэй болох вэ? Үгүй хизээ хүүхэдтэй болох вэ гинэ. За миний хараа хизээ хүүхэдтэй болох вэ гэдэг дээр хариулт өгч. Тэр чинь тэгж тооцоолох юм. Харин тийм. Тэр нэг тооцоолохгүй хоо яг тэдний ширх хүүхэдтэй болон тэдний төрн мөрн гэсэн юм байхгүй шүү. Жамсараа ирэх болохоор л ирэх байлгүй. Гэхдээ одоо за тэрийг хоёлаа дараа нь. Одоохондоо ярьж болохгүй юм байна. Тийм байна. За. 13-т ч агаал хожигдсан нь хийчдэг гинэ. Хаяа тэгэл унжиж агаал яадын тэр гинэ. Харин тийштэй нэг юм болоо шууд. Тэр. За тэр ингээд хэлдэг нь штт. Ингэдэг. Тэ. Эрхлэн ч гэдгийг үзүүлэндээ манаач. Нохоо яг одоо энэ гэрт байхгүй байгаа. Ер нь аль байгаа над дээр байгаа. За ихэр хөвгттэй болоорой гинэ. За тэгнэ. За ингээд маш олон гоё эерэг гайхалтай комментууд, маш олон зүйлүүд ирж ин л да. Гоё асуултууд асууя гэжсэн чинь. За одоо хүмүүс хамгийн сонирхож байж магадгүй гэд хоёлаа бинээсээ нэг бас өөрсдийнхаа яг сонсохыг хүсдэг, мэдхийг хүсдэг асуултуудаа асуугаад тэгээд нэг дуудуулаад тэгээд унццгаах бөөнөрөө 3500 гуулаа. За чи асуу. Чи эхлэе. Хороод ч юм уу. За. Би хороодох таа дандаа хожигдтээ. За нэг гараа. За хожигдсан миний харин нэг гаргасан. За гис. Нэг асуулт асуух гэж бүр бөө шодоо модоо болдог тий. За хайрыгаа ганцхан үгээр одоо гоё базаад хэлтэй. За юу вэ ямар амир. Бодогдуулж байгаа биз. Ганцхан үгээр. Миний хайр бол юм аа гэх юм шүү дээ. Миний хайр бол амьдрал юм аа. За баярлалаа. За гоё ярьлаа.
Болцсноо. Тийм. Одоо хайр. Нэг асуугаал тэгээд дуудуулаад унтах юм биш үү те. Тийм. Тэхийн. За. Албаар ялагдах хуруу гаргасан гинэ чамайг. Гүү штэ. За би юу хамгийн их асууя гэж боддог байлаа. Юу дээр асуугаад л хараа бодоо тий. Хайр гэж таны бодлоор юу вэ? Та. Энэ айгүй гүн гүнзгий философи шүү. Айгүй гүн гүнзгий ухтхан шүү. За ингэж хэр чинь би бүр гүн гүнзгий бодоод шүү. За. Хайр. Би боддог юм л та. Би бодож байгаа байхгүй юу? Хайр бол би бодохдоо. За хайр гэхдээ нэг тийм амар хүмүүс бол янз бүрээр л хэлдэг те. Асар их гоё төвчээр биеийнээ хүндлэл олон янзаар л тайлбарладаг. Гэхдээ яг өнөөдөр яг миний амьдралд мэдрэж байгаа хамгийн гол зүйл нь хайр бие биед яг итгэх итгэлцэл гэж боддог. Тэрийгээ тэгээ задлал их олон л доо. Тийм. Би угаасаа энэ үнд итгэдэг. Насан туршдаа итгэнэ. Анх танилцчихдаа итгэсэн. Тэгээд үерхэж байхдаа ч итгэсэн. Одоо ч итгэлтэй байна. Би зээч найз нөхдөөгөө ингээд уулзч уучраад ерөөсөө залгадаггүй штэ айгуу сонир. найз нөхдөөгөө ингээд уулзч уучраад ангууд ерөөсөө залгадаггүй. Угаасаа итгэж байгаа. Юм болгонд нь итгэдэг, хэлсэн үг болгонд нь итгэдэг. Надад ерөөсөө худлаа ирдэггүй. Яг өөрийнхөөрөө байдаг. Цор ганц эмхтэй. Итгэх итгэл. Тэрнээс биш мэдээж бол хайр дээр тогтно. Хайр гэдэг бол ерөөсөө асар их хүндлэл. Угаасаа хүндэлж байгаа. Хүндлэл гэдэг чинь саяны нөгөө хоол хийдэг нь би хоол яадаг чинь гэдэг чинь хүндлэлдээ орчиж байгаа. Хамгийн гол нь итгэх. Итгэжээж энэ амьдрал гоё. Маш юм хатуу хан ирэм шиг тогтно. Итгэжээж хинч бид хоёрын амьдралыг нураахгүй. Итгэл гэдэг өөрөө маш том юм цайзыг босгоно. Яг энэ манай гэрийг босгосонтой адилхан. Тийм байна. За миний хувьд болохоор хайрыг одоо хоёр хүний сэтгэл хөдлөлийн хамгийн дээд хэлбэр гэж боддог. Тэгээд хайр бол итгэл, хүндлэл, төвчээр гэсэн гурван зүйл дээр оршин тогтнодог. Тэгээд аз жаргал, баяр баясгалан, уйтхар гуниг, зовлон шаналл бүх зүйл хайр дандаа тийм сайхан байдаггүй. Хайрд амар өвтөгдөг, тэг хамгийн их шаналгадаг, хамгийн их зовоож чаддаг тийм хүчтэй зүйл. Хайр бас өөлөлдөг. Тий. Миний арч. Зөнтэй ч үлсэн тий. Тийм тэгээд ер нь аль нөгөө байж болох хамгийн сэтгэл хөдлөлийн одоо дээд цэгийн хэлбэр хоёр зүйл нэг зүйл дээр огтлолцох. Тэгээд хайр гэдэг зүйл өөрөөсөө илүү нөгөө хүнийхээ аз жаргалтай байгаа байдлыг харах тэр торгон мэдрэмж акшн гэж боддог. Хайр гэдэг зүйл хамгийн үн цэнтэй, хамгийн нандин, хамгийн агуу бүх одоо сайхан бүхнийг яг хажууд хүндэл хүсэж чаддаг тийм зүйл, яг чин сэтгэлээс хүсэж чаддаг тийм зүйл гэж би боддог. Тийм болохоор хэрвээ хайраа олсон бол хайраа аварч үлдэхийн тулд, бусдад алдахгүй тулд, бусдаас харамлаж хамгаалахын тулд хайрынхаа эзэн нь байгаарай. Эзэн байж чадаагүй нь бусдад бас алддсан болоо гэж би боддог. Хайрандаа үнэнч байж чадаагүй, хайрандаа итгэл төгс, хайраа хамгаалж аварч үлдэхийн тулд тэмцэж чадаагүй хүмүүс нь хайраа алддсан болоо гэж би боддог. Тийм болохоор бити тийм байгаасай. Үргэлж хайрандаа чин сэтгэлээсээ хандж байгаасай. Үргэлж муу мухай худал хуурмаг бүхэнгүү бүх зүйлээ одоо үнэнгээсээ байгаасай тий. Итгэлийн алдахгүй тулд үнэн байх нь айгүй чухал. Тэгэхээр хосуудтай хэлэхэд бол маш олон хосууд, маш жижигхэн зүйлүүд дээрээс салдаг, сарндаг. Тэгээд тэрний тулд заавал ярилцж байгаарай, маш ихээр ярилцж байгаарай гэж хэлмээр байна. Ярилцаагүйгээс болоод маш олон зүйлийг бид нэр алддаг. Маш олон жижигхэн зүйлүүд хоримтлагдж агаад асар том зүйл болдог. Тэгээд дэлбэрдэг, тесэрдэг тийм болохоор ер нь аль яг байгаа зүйлдээ сэтгэл хангалуун хайртай л бол хайртай байгаад аль аль нь хичээх хэвээр зөвхөн нэг нь хичээгээд ээж болохгүй шүү дээ тий. Зөвхөн нэг нь хичээгээд бүх зүйл бүтэхгүй. Тийм болохоор хоёр талаас заавал хүчин зүтгэл гарч иж гайхалтай сайхан хайр оршин тогтнодгийн болов уу гэж боддог. Тэгээд юм байна. За тэгээд дугаад болох хараа. За ямар дууд болох вэ? Доолох дуртай дууд болох. Ямар? Чи надтай.
За тэг. За миний архилж харин наа чи хоол жоохон хурдгүй шүү дээ. Гэтэ айгүй гоё дуу тий. Тий. Энэ дуу тэр машинда баад сонсдог манай драм 4 онцлогийн манай Иби ахын Эрдэнэлэг ахын дуулсан дуу. За эхлэв. За эхлэе. За ингээд та нарынхаа өсөл дээр дууд болно. За тэг бүгдээрээ сайхан амарцаагаарай. Болов штэ арай дуугаа дуулна штэ. Тэгээд 3600-уулаа ер нь бол зэрэг үнэтэй шүү. Яг утсаа хаагаал бүгдээрээ унтцгаа шүү. Энэ утасны цэнийг 15% тагаа яаж ин гялт дуулчаад. За тэгээ. За. Би чамтай танилцаагүй бол хайр тэмээ. Би сэтгэлээ зориулаагүй бол хайр тэмээ. Дурлал гэдгийг мэдээч үгүй чүү хайр тэмээ. Дулим хорвоод жаргаач үгүй чүү. Өдөөс минь чи өтгөрлөн харж үгүй тунгалаг харцаар ширтэнэ. Үнэн сэтгэлээсээ дуулсан болохоор үнэхээр би чамайга мартахгүй. Үнэхээр би чамайга мартахгүй. За. Үнэхээр би чамайга хизээч мартахгүй. Би ахыг дууллаа. За ингээд хамт байсан та нартаа бүгдэнд маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр хэдүүлээ маш олон ойр дуулзаагүйгээрээ тим олуулаа байлаа. 3700-уулаа байлаа. Тэгээ хамтдаа байж бит хоёртай ярилцаж, бит хоёрын хайрын түүхийг, бит хоёрын үзэл бодлыг сонсож, бас нэгийг бодож хоёрыг тунгаагаад авахар зүйлээ байл аваад, хаяхаар зүйлээ байл хаяад, авахар зүйлээ гэр бүлтэй хайртай дотныхоо хизээч алдахыг хүсдэггүй хүмүүсүүдтэй хэрэгжүүлээд үргэлж гэрэл гээтэй, аз жаргалтай, өнөр өтгөн, тийм гайхалтай үн цэнтэй хайрыг гэр бүлийг бүтээгээсэй гэж та нараасаа хүсэж байна. Тэгээд амьдралд гэр бүл гэдэг зүйл хамгийн чухал, аз жаргалтай байх нь хамгийн чухал. Аз жаргал гэдэг бол мөнгө төгрөг, эд баялаг, эрх мэдэл биш. Аз жаргал гэдэг бол зүгээр л сэтгэл амар тайван, юунд ч санаа зовнихгүй, юунд ч бодол санаагаа өвчлөхгүй, тийм гоё амгалан хангалуун байх тэр мэдрэмж байдсан болоо гэж боддог. Тэгээд аз жаргал хорон бүрт мэдрэгддэг. Тэр хорон бүрээ үргэлж аз жаргал гэж ойлгож аваад, хүлээж аваад аз жаргалаар нандинж хайрлж агаарай гэж та нартай хэлмээр байна. За тэгээ миний гоё үг хэлээд. За миний бас зөндөө гоё үг хэлжлээ. Тэгээд санаа чаруугүй байж байгаад би лайвд ороод ирлээ. Нөгөө хүүхд дууддаг. Зүгээрээ хайраа санаандгүй юм чин гоё тий. Хүүхд дууддаг. Мама ярьж байгаа тэгээд бүлд хүн ороод ирлээ. Тэгээд хамгийн гол нь энэ амьдралыг мэдээж эрэгтэй хүн авч явдаг. Тэгээд эрэгтэй хүн өөрөө сайхан Монгол хүн, Монгол тэр зам Монгол эрх хүн энэ тал шиг уудам сайхан сэтгэлтэй, уудам сайхан гүндүүг үжиж энэ амьдрал одоо нордгүй юм болов. Тэгээд одоо би ч нэг тийм ундаг амьтандаач биш тэгээд та нарт сургаж байгаа юм биш. Зүгээр л миний л амьдрал яг юм. Нэг сайхан тал шиг уудам сэтгээд бүх зүйлийг ингээ сайхан уучлаад, бүгдийг алдаа оноотон сайхан уучлаад хамгийн гол нь хүлээн итгээд энэ тэгээд цаг хугацааны явцад хүлээн зөвшөөрөгдөөд амьдрал болдго юм байна. За ингээ баярлалаа манайхаа. Одоо яг бөөндөө унтцгаа шүү. Та нар айгүй олоолаа яашаа. За. За баяртай манайхаа. Дараагийн лайваар уулзлаа. Түр баяртай. За баяртай. Дараа илүү гоё лайв хийнэ. Хайртай. За хайртай шүү. За бүгдэнд нь хайртай шүү. Баяртай.